сайн байцгаана манайхаа Odko байна. Өнөөдөр миний хамгийн эхний реакшн бичлэг маань эхлэхэд бэлэн болж байна. Өнөөдрийн реакшн видеогоор болохоор одоо хаус гэж ярьдаг те байшингийн 7 юм төрлийн талаар загвар хийцийн талаар би бол реакшн видеог бол хийх гэж байна. Design usually has 1 or 1.5 stories, a steep roof with gables and shutters. The siding is generally clapboard or brick. The Cape Cod design goes all the way back to some of the first houses ever built in the US. You'll find the oldest Cape Cods along the New England coast, especially in Cape Cod, Massachusetts, for which the style is named. Сайн айгуу сонирхолтой юм болж байна л да. Манайхаа одоо ер нь бол Монголд house гэхээр л нэг яг нэгэн хэвийн ойлголттой. Сайн энэ дээр болохоор Cape Cod гэдэг юм байшингийн загвар байна л да. Энэ Cape Cod нь болохоор хамгийн Америкт бол одоо ер нь хамгийн ихэнд баригдсан хауснуудын нэг байдаг гэж байна. Тэгээд нэг болон нэг хагас давхарт бол байралтай юм байшин бол байд юм байна. Сонирхолтой. Developed in the 1700s, the basic colonial home is marked by symmetrical rectangular design, a steep roof, large chimneys, and small shuttered windows. You'll often see colonials built with clapboard siding or brick. Энэ бүр айгүй сонирхолтой colonial гэдэг юм загвар бол байд юм байна. Энэ байшин болохоор айгүй юм том янзтай тэгээд энэ цонх нь болохоор юм гаднаасаа юм хаалттай ийм байшингуудыг болохоор colonial байшин гэдэг юм биш үү манайхаа. Тэгэхээр ер нь бол бид нар яг уу Монголд байдаг энэ хауснууд маань cozy house-ууд юм байдаг, town house-ууд байдаг. Замаад ер нь бол mansion, villa баг юм байхгүй тийм. Тэгээ манай зарим хотнууд бол villa мэлээ гэдэг. Яг таарсан уу юу гэдэг нь бас айгүй тийм сонирхолтой. Named for Britain's Queen Victoria, Victorian homes are often 2 or 3 stories with wings and bays that create an asymmetrical shape, decorative trim, towers, and a 1-story wraparound porch. The Victorian home style emerged between 1830 and 1910. It is an evolution of the elaborate Gothic style, which follows the idea that architecture and furnishing should be beautiful rather than simply practical. Энэ Викторийн загварын энэ байшин нь болохоор юм 1830-аас 1910 оны хооронд ер нь их баригдчихсэн 2 юм уу 3 давхар. За тэгээд ийм голоор ийм давхруудын хооронд одоо юу гэдэг ийм хүрээтэй ийм гоё чимэглэлтэй юм байдаг ийм хаусууд бол байдаг юм. Тэгэхээр энэ Викторийн загварын хаусууд манай Монголд ер нь байдаг үлээ манайхан бас айгүй сайн боддог. Миний бодлоор Викторийн цагтай байшин баг байдаг. Ер нь бол нэг юм юу гэдэг вэ? Тэгэл 2 юм 3 дахь масаатай юм барай л тэгэл тэр чинь ер нь бол ингээ хаус очоод. Тэгэхээр энэ дээр бас манайхан сайвсаа бодовчтой л юм. The craftsman style was developed in the early 1900s. Distinguishing characteristics include overhanging eaves with decorative brackets, gables, and wide front porches framed by tapered columns. Stone, brick, cedar shingles, and stucco are the materials often used. The craftsman style was made popular by furniture maker Gustav Stickley's magazine, The Craftsman. Craftsman house гэдэг маань болохоор сая энэ тайлбар дээр хэлж байгаа шүү. Ерөөсөө нөгөө нэг тоосго, цемент орсон юм байшингууд бол байдаг. Тэгэхээр craftsman house маань өөрөө юм дээврийн одоо бидний ярьдаг порч гэж ярьдаг. Тэр нь болохоор аюу тийм өргөн юм хаусууд бас байдаг юм байна. Based on a mix of late medieval and early Renaissance styles, Tudors typically have steep gabled roofs, elaborate chimneys, embellished doorways, and exposed wood framework filled with masonry or stucco. Tudors were built in the late 19th to mid-20th centuries and were most popular in the 1920s and 1930s. Энэ Tudor гэдэг энэ хаус маань болохоор оройн юм шовх. За бас яндагийн хувьд бол ийм хийцлэл бол сайтай. За тэгээд энэ байшингийнхаа ийм дундуур одоо юу гэдэг ийм судалтай. За тэгээд 1920-аас 1930 оны хооронд илүү одоо их баригдсан юм байна. Тэгээд ер нь бол 1900 оны сүүл 2000 оны дунд хүртэл энэ Tudor хаусууд бол айгүй ер нь бол баригдсан юм байна. 1920-аас 1930 оны хооронд болохоор юу гэдэг
popular буюу одоо айгуу тийм тренд болж байсан гэх юм уу. Homes usually have a built-in garage and wood or brick facade, plus large picture windows and sliding glass doors leading to patios. Ranch homes date back to the 1920s and have become more popular recently as baby boomers retire and look for one-story living. За энэ ranch home гэдэг нь болохоор хажуудаа юм гаражтай. За тэгээ хаалх нь болохоор ингэж гүйдэг хаалгатай. Тэгээд ийм нэг давхар одоо дээрээ ямар ч давхар байхгүй. За тэгээд нөгөө нэг baby boomers буюу одоо baby boomers generation гэж ярьдаг. 1950 оноос хойш 50 билүү 60 оноос хойш тий generation-ийг хэлээд байгаа шүү дээ. Тэгэхээр эдгээр болохоор энэ сонголт нь болохоор ерөөсөө энэ ranch home байсан юм байна. Modern homes feature wide expanses of glass, flat roofs, sharp right angles, asymmetry, and minimal detailing. They are based on a style developed from the 1920s to the 1950s that was inspired by the modernist art movement. За хамгийн сүүлчийнх нь энэ modern house буюу орчин үеийн house нь 1920 оноос эхэлтэйгээр ер нь загвар нь ингээд үсээд бол явсан. Хамгийн гол зүйл маань болохоор одоо харагдац гэж ярьдаг те view бол айгүй тийм сайтай. Ихэнх одоо зардлууд нь болохоор ийм шил одоо те ийм цонх томтой өргөнтэй ийм хаусуудыг болохоор modern house гэдэг л да орчин үеийн одоо хаусууд. Тэгэхээр манай Монгол улсад одоо баригдаж байгаа хаусууд маань болохоор ер нь ингэж яриад байдаг л да. Town house, single house тэгээд өөр баг ийм хаусыг бас ярьдаг. Тэгэхээр нөгөө нэг хаусууд маань дотроо ер нь төрлийн үед бол айгүй олон янз бүрийн жишээ нь одоо юу гэдэг лодж гэж байгаа. Эсвэл одоо тий villa, mansion гэж байдаг. Одоо cottage ч юм уу, chalet ч юм уу, bungalow ч юм уу нэг тиймэрхүү маягийн юмнууд бол хаусууд бол байдаг. Энэ өнөөдрийн энэ видео маань болохоор дандаа юм хийц загварлын хувьд бол харуулсан видео. Want more tips and resources for choosing a home? Visit allstate.com/itsnotjuststuff. Монголын одоо өнөөгийн нөхцөл маань болохоор бас апартментууд гэж ярьдаг тийм орон сууцууд маань дотроо бас их олон янз бүрэлтэй тэр нь маань болохоор юу гэдэг кондо гэж байгаа. Эсвэл шууд юм апартмент гэж бас ингэ явдаг. Service апартмент гэж явдаг. Консерж үйлчлэгээтэй апартментууд буюу одоо доороо ингээд машинатай машиныг байрлуулж өгдөг гэжлэн ингээд маш олон төрлөөр бол ингээд хийцлэл, загварлал, төрлийн хувьд бол ингээд өөр тий. Тэгэхээр дараагийн видеогоор бас ямар видео реакшн хийлэхээр манайхаа коммент бичээрэй, лайк дараарай. Тэгээд subscribe бас хийгээрэй. Баярлалаа манайхаа дараагийн видеогоор уулзцгаая.